арван сар тэж аргуч галан түсэ. Тано. Тано. Оо, сайн байна уу? Цэрэндoлгoргч мөн үү? За, орой минь төргий танд. За, баярлалаа. За, тантай яг одоо нийслэл Улаанбаатар хотоос уцтай мэндчилгээ онлайн радионы хамт олон холбогдсон байна. Оо, за, баярлалаа. За, юу юм танд төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна. Манай радиогийн зүгээс. За, баярлалаа. Шинэ. За, манай радиогоор дамжуулаад хайр инэрлэлээр хорвоо гаргадах хатангоо хайрт ижийдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Ингрийн дагаж сүурсаж, сүүгэн дагаж хайр урсдаг инэрл хайрын бурхандаа эрүүлэх уртуу даа наслахын хүндтэй сайхан эрүүлэх өдөд нь өргөн дэвшээлээ. Танда хайртай шүү. Таны хайртай хүү Батсайханы гэр бүлээс бир охноос нь зариулсан байна мөн. За, баярлалаа. За, тэгээ ээжтэй энэ хорогийн хамгийн сайн сайхан бүхний хүсэл танда хязгааргүй хайртай шүүгээ дуучин дуйлми хайртай шүү ээжээгээ сайхан уран бүтээлийг зориулсан бол удаах дууг нь ээжээс минь асуугаад хамгийн дуртай дууг нь тавиад өгөөрэй гэсэн байгаа. За, тэгэхээр хоёулаа хамтдаа эхлээд хүүхдүүдийнхээ зориулсан мэдчилгээг сонсъё. Энэ харандас та дуртай дуугаа бодож байгаарай. За, зүүнээс өвөгчээр багтамгийн анжилийн урсгалд зүгээр л дэргэд минь байж хайрлаарай. Ижийгэж дуудах болгондоо баярлдаг. Ижил хідэн хүүхэдтэй урт наслж хайрлаарай. Ижээ гэснийг манай радио уламжилж байна. Арван сар тэсэн алтан хевлэл тань мөр ёо. Эм хуваж төрүүлсэн агуу ачиг тань биш үү. Хайрын ихэж үзээгүй ачтан юм да та. Thank you.
байна уу? Маа байна. За, мэндчилгээнд таалагдчихэж байна уу танд? Таалагдлаа сайхан. За, хоёлаа. Хоёлаа одоо үргэлжлүүлэн сонсох тугаа бодож амжсан болоо та? Анчаа. За. За, тэгээд одоо үр хүүхдүүдтэй бүгд нэг эрүүлгийн хаад дараалт. Тэгээд одоо үр хүүхдүүдтэй өнөр аян. Толгомдоо жоох хэцүү л ихэх. Тэгээд ажил төрлийн бүтэмжтэй, амтан үнтэй, эвдэн найртай. Дайн сайхан явахыг юрэлдэн. Тэгээд одоо миний гэр бүлийн ажил гэдэг нэг ах өрхөн дуу. Тэрхүү одоо хариу мэдээ явуулъя та. За, тэгээд хайртай ээжтэй зариулаад тандаа хязгааргүй хайртай шүү. Танаараа маш их бахархдаг шүү гэд хүүхдүүдээс нэнхүү мэдчилгээг илгээсэн байгаа юм байна шүү. Тэгээ миний ээж хорвогийн өдр бүрийг инэ дээрээ гэрэлтүүлж, хорвогийн сайн сайхан бүхнөр үргэлж тэмүүлж, өөрийн сайхан энергиэ бусдад түгээж яваарэ. Таны минь хүссэн хүсэл бүхэн биелэж авах болтугай хүмүүс сайхан ирүүлгийг өдөрт нүргэн дэвшүүлсэн байна. За, баярлалаа. За, тэгвэл хоёулаа үргэлжлүүлэн дараагийн сайхан уран бүтээлээ хүлээ аван сонсөө. Ухаантай бүрэл автай билээ Уйхан цайлган ээжтэй билээ Сүлэг багын үнэр шингсэн болхон Сүлэг болон ээж амин Ариун харин түүхтэлээ Миний гэр бүлийн ад шаргаа Амин харин амил дуунг Миний гэр бүлийн ад шаргаа Амилийн мэн Удуучин билээ Үдэнжийн сайхан хантай билээ Авшааныг ашиглаад хайртай өөр хүмүүсттэй өгшөө нэмж хандаж хэлэх хөв байгаа болоо таны зүгээс. Таатай тэгээд өнөөдөр манай хүмүүст хөтөл манай хоёр хүмүүс уурхаж явдаг.
өнөөдөр ажилдаа явсан. За тэгээд ажил үүсэн бүтэмжтэй байх. Хайртай шүү хүүхдүүдтэй л хэлэлцгээ. За танд бас удахгүй болох гэж байгаа шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Баяраа сайхан тэмдэглээрэй. За та баярлалаа. Баярлалаа. Цаг зав гаргаад ирсэнд баярлалаа. Баяртай. За.